Шамарсын, шалчынсын, шалмасын, шолонор бай. Айды бүгдэрэ сау сау бол дааца. Арасын хасадыг баца. Хасадыг хасадыг кишигэн атхаца. Шугуд арнайца. Айды бүгдэрэ сау сау бол дааца. Арасын хасадыг баца. Хасадыг хасадыг кишигэн атхаца. Шугуд арнайца. Айды бүгдэрэ сау сау бол дааца. Арасын хасадыг баца. Хасадыг хасадыг кишигэн атхаца. Шугуд Сүрчин өндір шүнчин орой жүнгө сайхан сапсан өндір байда. Марға шынын болсан шаран тайдад. Тасра сэрэ болсан сэрэ дахин шаран тайжад. Нғаран хадыр шаған гэртэн хархан замар алхан жауғда. Гадзу сэгэн сэмэр толгод хоэд болдог тогдо. Нғар улса сана дүүн рүүгэ би холбог тогдо. Хоэнэ мэнэ хайрэ мэнэ гэнч бас хулла ша. Айды бүгдэрэ сау сау бол даца. Арасын хасадыг баца. Басадыг асадыг кишигэн атхаца. Шургун арнайда. Айды бүгдэрэ сау сау бол даца. Модерато крешендо а индере бо тактик бусткиг рай бучктед багара бусу нилу тед ото хохо сатара сап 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 том таца сон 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 сай сон сап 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 том таца сон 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 сай сон Тимэж байдаг энэ тимэж байдаг Эрхээ дэсэн хүмүш гэнж дэн тимэж байдаг Одон бүгдээр энд онгчыг хоордог Одон да цавж байгаа царимэн тасар цордог Охэд хүхнүндээ хэн нэгэн ядсг цордог Айды бүгдээр энэ сау сау бол даца Арасын хасадыг баца Басадыг хасадыг кишигэн атхаца Шургун арнайца Айды бүгдээр энэ сау сау бол даца Арасын хасадыг баца Басадыг хасадыг кишигэн атхаца Шургун арнайца За. За надад сэвч. За тибигээ сэвч. За танаас сэвч л да. Та хаах шаардлага. За за за. Та дээр. За дөрөв залуус нэвтрүүлэг юм байна одоо энэ Цэргийн баярын дугаарт байна. Хартас хамтлаг юм марка буюу одоо хамтран дууд уусан залуустайгаа ирсэн байна. Өөрснийгээ танилцуулахгүй. За ингээд өнөөдөр Монголын ард тий? Эрд зэргүүдийн маань баярын өдөр болж байна. Сайхан энэ бэлэг дэмлэлт өдөр та бүхэндээ энэ сайхан цэгэр дэлгтэр уулзж байгаа да. Миний хувьд болон та бүхэндээ уулзж байна. Маш их баяртай байна. Цэргүүдийн баярын халуун дэргүй. Ээ. Зяа тий цаатласаа танилцуул явуучихгүй. Ойр харагдаагүй юм байна. За намайг Бимба гэдэг марка ахтайгаа бас их гой гой дуунууд дуулах одоо төлөвлөгөөтэй бас ганц нэг дуугаа авч үлчээд явж байгаа. Тэгээд өнөөдөр Цэргийн баярын өдөр энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байгаа нь одоо янз бүрийн газар одоо суух, тэгээ хоол орох юм уу, янз бүрийн байдлаас эсвэл хүнээс билег авахос хамгийн гоё үйл явдал болж байгаа шүү байна. Тэгээ их сайхан баяр баяртай байна. За ингээд цааш. Энэ Бимбагийн хувьд хэллээ л да. Би одоо тэгээ яг танилцуул. Ерөнхийдөө Бимба дүү маань ерөнхийдөө pop талрууд дуулдаг. Миний хувьд бол яг Бимбатай ингээд хамтраад байгаа нь болохоор 90-ад оны тийм үү? 90-ад оны бидний анх сонсдог байсан хит тухайн үе нэ тухайн хит хит дуунуутай гадаадын дуунуудыг бид хоёр нэг CD болох тийм ажил бол бас нэг зүгээр
За CD-гэж болё л да тийм эсвэл зүгээр нэг гаргах маягаар хийх гээд байгаа юм л да зэн. Commercial маягийн. Тий бас нөгөө улсад чинь тэнд хуучныг сэдрэх. А тий хуучны. Янз бүрийн event center дээр бол бас яг ийм юм дутагддаг аахгүй юу. Нэг бол бүр дээр үе хоолол нэг бол орч. Ерхэт энэ бол таарын талраг бол аахгүй юу. Тий. Тэг чам руу ийшээ ингэж харж ярих чи ямар эвгүй юм бэ? Зүгээр татвар шүү дээ. Харахгүй ярьж. Харахгүй ярина. Харахгүй ярьж. Хаанга ярихгүй бол энэ юм шиг. Нэг нь тэр дээр нэг нь энэ дээр ямар явчих вэ нэг. За наа хат бүр гэдгээ одоо ихэр гэдгээр л хүмүүс мэдэх бах та. Тэгээд за тэр чи одоо бүр 2004 биш 5 оны нэг 25 дугаар телевизээ зохион байгуулсан нэг миний гэр гэдэг шоу байсан. Тэгээд одоо хүмүүс мартдаггүй байлээ. Энэ ч одоо би л мартдаггүй шүү дээ. Бас баг юм. Габи, Сөри Габи. Тэгээд ер нь саарлаа. Одоо тэр одоо ч 2006 он. Тэгэхэд одоо 2000 биш. Тухайн үед ч 2006 он байсан. Аа. 2005 он. Тэгэхэд одоо ч 2015. Бүгд л 10 жил өнгөрчөөд байгаа юм гээд хүмүүс хай таньдаг үгэн та харагддаг юм шиг байна. Би чинь бүр 2002 онд орж ирсэн чи одоо хэдэн жилийн өмнө гэсэн үг үү? Чиний чи орж ирсэн чинь од дээр л тийм. Амар амин шоуганд орсон. 12 жилийн өмнө юм байна. Тэр одоо зарим хүмүүс тэгээд хэлсэн шүү дээ. Зарим нав хараад хэдэм шиг чи чинь манай хамаат юм билүү? Юу хүлээ? Эсвэл юу хүлээ? Гэтэ чиний ямарсан телевиз гардаг хүмүүс байна тий. А тийм ээ. Од дээр л тийх хэл ахны нөгөө нэг төрүүлэгч. Гэвь гоо биш төрүүлэгч. Маа зис чи бас. Тэгээд сая юу гэж Зизи орчихсан мэт л дээ. За энэс юмж байгаа. Юу лээ? Тий зүгээр ингээл явчих. Аа. Зизи. Хот ирэлттэй. Зизи орсон. Тийм үү? Тий штэ. Нэг үеих гэсэн үү те? Нэг үеих гэсэн үү те? Зизи ч орж байгаа л тэгэл алга болцсон шүү. Ягаад алга болцсон. Намайг байгаад тахлаар алга болцсон байж магадгүй л. Энэ тайл. Одод болох хүслэнгийн цоглор зүйн юм. Юу болов орчих вэ? Танд шоу зур анхдагч нар байгаа гэж ойлгоод байна шүү. Анхны реалити шоунд орсон хүмүүс. Бас анхны рэпчд байна. Анхны рэпер байна. За хар та шатлаг 25 жил болжээ. Тийм үү? 25 жил болчихоо. 25 жилтэй. Би бас сүлд орсон 92 онд орсон гэдэг чинь тийм үнцэндээ бид нар 14 5 тагаас л анх бүжиг Эпап рэп гэдэг урсгал руу бол бид нар шимтэн орсон. Анх Public Enemy, Music Factor, MC Hammer, Snap. Тэгээд дараагийнх нь тэгэл ерөөхдөө Detected, ингээл pop тал руугаа бид нар чи их нэг нэг гудамжинд их нэг нэг үгээ бэлдэж дуулдаг гэсэн тухайн үед нийгэм ямар хүнд байлаа. Одоо яг ийм шивэстэй, ийм үстэй яг бид нар явдаг гэсэн тий. Тэгэхээр байнгын дарамт. Одоо өнөөгийн энэ нийгэм ийм сайхан болсон бол тухайн үед бид нар маш олон зүйлийг ардаа орхиж ингэж гарч ирсэн гэдэг л хэлмээр ялч баярлалаа. Би танаас нэг юм асууж болох уу? Та ингээд хамгийн анхныхаа яг бүрэлдэхүүнийг хэлж өгөөч. За одоо яг тэрийг бас ярил л да. Ерөнхийдөө хүмүүс бол нэг мэддэггүй. Хардас хамтлагийн анхны бүрэлдэхүүн бол 11 дугаар хороолын зөргөө. Жагаа гэд хоёр залуу байгаа. Одоо бас мундаг бизнесмэнүүд болсон байгаа. Нөхдүүд маань анх энэ хардас хамтлагийг байгуулж байсан. Тэгээд яг соёлын төвд бид нар дисконд ордог гэсэн. Ерөнхийдөө манай хамтлаг бол шилэгцэн энэ тэндээс нөгөө нэг крүү одоо нэг крүү та нар одоо хипхоп нийлж байгаа зү дээ. Эмсигэр ингээл нэг л нэг дуулаад гоё цуглаж яг тэрэн шиг л бид нар анх бүжгийн яг ерөнхийдөө элементүүдээ хамгийн сайн бүжгэлдэг крүү л ерөөсөө манайх байсан байхгүй. Хардас бол ерөөсөө яг номер одоо номер нэг л байсан. Тухайн үед одоо манай хамтлагт л мөрөөдлийн баг тий Тамира байсан, Пүүгийн маань байсан, Бацух МС маань сүүлд тохойноос орж ирсэн. Тэгээд би сүүлд шалгуулж орсон байхгүй. Үндсэндээ би яг хойно орсон ч гэсэн нөгөө нэг хөгжим бүжгт өөрө төгсөн болохоор би ч өөрө төгөлдрийн калавш анги. Тэгээд нөгөө хамтлагтаа оронгуудтай нөгөө арга барилын солил нь штэ. Хамтлагийнхаа тий. Тий. Менежментийг л ерөөсө хийж л байгаа байхгүй. Ягаад гэвэл тухайн үеийн нийгэм бидрийг амар эсэргүүцдэг л байсан. Эцэг их, эгчтүү, багш, сургууль хүмүүжлэгч цагдаа төвчний байгууллагууд бол бид нар бол үздэг үс. Болчхооч ээ гээл те. Өрөөс байнгын дарамттай, байнгын зодуулн, байнгын ингээл жигтүүлэн улс төрийн хамтлаг, дууны хамтлаг гэдэг юм уу тийм юм байсан багт. Тэгээ бид нар тэгэж ерөөхдөө энэ бүтэхгүй юм байна. Ингээд байнгын зодуулж явна гэж юу гэдэг те. Дарамтлал. Ерөөхдөө бид нар тэгээд за нийгэмдээ дэгвэл арай ингэж үзээгээд нэг pop тал руу те одоо R&B те. Тэр тал руу бид нар хандаж эхэлсэн багт. Одоо East 17-ийг дуурайж эхэлсэн. А тухайн үед бид нар ах гарч ирэхэд бол гангстераар гарч ирсэн. Public Enemy. Яг Public Enemy-г шүтэж гарч ирсэн бид нар. Тэрийн бүх дууг нь сонсдог, бүх дууг нь яадаг өгүүлдэг байсан. Тэгээд
Яг бидний гарч арт хүмүүс яаж наалтгаа гэдэг нь ерөнхийдөө охин заяа. Санаа мэн ерөнхийдөө юм уянгийн дуу хийвэл арай дөхөн болох юм байна гэдэг л мэдээж. 95 онд Nond of Production намайг манай амлагтай анх гэрээ байгуулах гэж гуйж исэн. Онон бат. А энэ бол миний нэг хаалга хаагцсан л та. Тухайж яг нөгөө бид нар ч нэг сэхүүн нөгөө яг нэг мандж исэн яг эд гарч исэн үе болохоор Онон баттай бид нар 70 гэж солиорсон. 70 аа. Тий, гэрээ хийхэд нь 70 бид нар 70 чи 30 хөргөжсэн баггүй. Тийм үлгэрийн юм гэж одоо байхгүй юм шүү дээ. Тэгэл Онон бат толгоогоо цохол за за бүлийг л камертоны гаргаж ирсэн тэр хэрэггүй. Тийм тийм. Бас сонир түүхэн тийм. Бас сонирхолтой түүхэн шүү. Энэ бол яг миний манай хамтлагийн хувьд бол яг нэг хаалга наагцсан. Уул нэг хэрвээ хэрвээ таны хамтлаг ингээд сонгогдсон бол бас Монголын хөгжмийн ертөнцийн хувь заяа шал өөр өөр байхсан гэж. Манай рэп усвал ч маш хурдан орох байсан юм байна. Тийм маш хурдан дайрах байсан юм байна. Тийм байх. Чи хэдэн он гинэ? Яг 95 онд шүү дээ. Яг 95 онд камертоны яг өмнөх нь та өмнөх өвөл гэсэн үг байхгүй. Камерточ дөнгөж одоо намаамуу наашрыг хийгээл бид нар ч 18 настан зориулаад бид нар ч бас пейтер болсон байгаа шүү дээ. Машин зашинтай 18 нас клипэнд манай машинээр явж байгаа шүү дээ. Тийм л өссөн шүү дээ бид нар найзууд. Гол утга нь тийм. Хоёр дахь бид нар нэг дарагцсан шалтгаан нь бол хар сарнаа байгаа байхгүй. Хар сарнаа 96-нд камертон 2 10 камертон ч 18 настай сэтэр гаргасан. Том гаргасан. Харсанаа бүтэн сөнөөр гаргадаг байхгүй. Тийм, тийм, цомог гаргасан. Ингээ манусын нөгөө нь дуучин байхгүй болж байгаа байхгүй. Нөгөө касетэн дээр яваад идэг чанарын шаардлага хангадгүй дууны. Тэгээ хавхаг менежмент нь зах дээр тараагаа ицсэн байдаг. Юусэл тэр штэ. Тийм. Дампуурах шалтгаан тэр. Тэгээ дээр нь сайхан ууж иддэг, шоудаг, пекдэг. Үнгээр л шоу цаа, тий. Тэр тухайн үеийн хаашаа. Одоо тэгэд ер нь бол одоо бас хар тас гэдэг эн нэрийг одоо өдөө хүртэл бас авч явж байгаа гэдэг ч бас тасралтгүй одоо ингээд уран бүтээлээ хийсээр л байна шүү дээ тийм. Ер нь хардс одоо урын санд хичнээн уран бүтээлтэй байна. Одоо ерөнхийдөө бол дуу бол хангалттай байгаа. Дууг одоо ч гэсэн дэ суугаад хийхэд нэг зохиолын дуу бол нэг ямар ч бас нэг өдөрт 10-20 үйлдэлдэг ч юм уу. Ер нь дуу бол амархан л да. Яг тогтсон яг чанартай дуу гаргавал маш хэцүү. Тийм тийм. Хинтээ бас хамтарч дуулахгүй гэдэг маш хэцүү. А би миний карьер бол 98 2000 хүртэл явсан гэж би боддтой. 98 оноос би яг Монголд анхдагч соло тий карьер хип хоп үнсээр гарч ирсэн тий хамтлагасаа тусдаа штэ. Ариунатай анх болдоотой менжин сортой алтан цэцэг ер нь ингээд бүгднтэй дуулаад ирэх. Тэр ариунатай тэр бол үнэхээр дуучин ариунатай дуулсан тэр дуу бол үнэхээр штэ. Монголын миний хувьд бол Монголын хамгийн шилдэг дуунуудын нэг гэж би хувьд боддөг шүү дээ. Тэр дуу тэр бол үнэхээр. Тэгээ энэ бол миний хувьд бол яг маш их карьер гоё олж өгсөн л дээ. Энийг дагаад яг нөгөө нэг хип хоп зан эхлэнэ шүү дээ. Нөгөө баавар. Аа ингэ би бол юу нэг цааш явж нэр явах хэрэг байна уу? Иш бичээрээ. Тэг дуу хийх хэрэг шаарлаг байна уу? Гэдэг маягаар хандаж эхэлсэн л бохоо. Хоёр дахь одны өвчин тийм миний өвчин зүйлийг нураах нэг шалтгаан хип хопод орж ирсэн. Энэ бол маш сайн тал болсон. Ягаад гэвэл бид нар байнгын ноён оргил дээр байна гэж байхгүй. Аа яг үндсэн одоо манай хамтлагд байсан бүх одоо манай тийм одоо дүүнер маань болох бүжигчд маань болох бүх хүмүүс бол ингээд тараад одоо энэ хип хоп урсгалыг л гаргаж ирж байгаа юм л да. Үндсэндээ тэгэд би яа юу гэж хэлэл явж байгаа гэсэн үгтэй. Тэгээд үндсэндээ юу гэж одоо ярих гэдэг нь бол бүрхэг тэнгэр бол яг хуу цагаан толгой гэдэг нь тэр юм аа. Одоо татад мохчд гээд бит корсон. Ус орно хүүхэд гээ таксан. Ааа. Уу угаасаа яг нөгөө хамтлагтай. Бог цагаад лгаа тий. Нөгөө өглөөл ингээл дуулахтаа нөгөө манай хамтлагт байсан ч бид одоо жишээлбэл манай хамтлагийн бүжигчд ихэд 200 гарцсан байсан шүү дээ. Соёлын коллеж тэгэл эн тентхээ ерөөсө 40 мөс маш олон хүүхдүүд бид нар тандаа ард ингээд бүжиг сурдаг байсан. Одоо охин заяагийн бүжиг гэхэл одоо баг нэг юу нэ юу лээ.
нада фитнес юм арга юм хичээл маягийн болцсон байна шүү дээ одоо. Тийм шүү дээ. Аэробик шиг. Аэробик шахуул юм болчих жоог байхгүй. Энийг бол задлаад ингэж анзалж байгаа юм л та. Ер нь миний хувьд бол яг маш энгийн бөгөөд адраматаа замаар дайрсан. Одоо өнөөдөр энэ сайхан дүүнэртэйгээ ингээд одоо мандж байгаа дүүнэртэйгээ хамт ингээд ярилцаж сууж байгаа маш сайхан байна. Баярлалаа мандж байгаа. Баярлалаа. Тэгээд одоо бас ингээд танаас нэг юм асуул та. Тэгээд танаас бол ингээд найз нөхдөөс нэг юм асуух нь яг хамгийн анх юу нэг ингээд эхлэхэд юу нэг ямар хөө байт юм бэ? Юу дуу нь? Гэхдээ юу нэг одоо тэгээд аль аль нь те? Гараа юу? Гараа ч юм уу те. Эсвэл та одоо заавал хипхоп те бүжиг дуу гэлтгээс илүү бас та өөрийнхөө хувь нээсээс те хэлцүүлж. За миний бидтрийн хувьд маш гоё үеэр гарч ирсэн л те. Нэгдүгээр бид нар менежмент амар гоё барьж авсан. Тэр нь Монголд хамгийн анхны баар нэгдсэн цирк, хуучин цирк баар гэдэг. Одоо тухай үед элитэд ордог бараад байсан. Аа зүгээр жирийн хүн бол орохгүй шүү дээ. $3 байсан тийм таагсан $3. Аа тэн дээр бид нар ажилдаг байсан байхгүй. Тухай жааж ажиллаж байсан байхаар бид нар бүжгэлдэг байсан. Зөвхөн үзүүлбэр үзүүлдэг байсан. Яг рэп бүжгээр. Аа манус бүжиг бол үнэхээр гоц гойд байгаа шүү дээ. Тэгжиж бид нар тэр баарнд бүжгэлж байгаа болохоос зүгээр ингээд хоёр талд гурван талд хийгээд бол хүмүүс байхгүй. Тэгэхээр бид нар бол одоо манай MC шүү дээ, өөрөө MC. MC бид гур ингэж баарнд бүжгэлдэг байсан. Тэгэхэд бид нар нэг хүний биш дээ. Сарда 21 мянга авдаг байсан. Тухайн үед. Тухайн 94 он гэхээр чинь асар их мөнгө байхгүй. Тийш шүү дээ. Тэгээ бид нар энэ мөнгөө ойлулжсэн юм биш. Тэр ойлулжсэн. Энэ мөнгөөрө бид нар ерөөсөө маш хурдан тэр нөгөө нэг фанограм айдуунууд хийж эхэлсэн. Үйлдвэрлэл одоо яг өөртөндөө л зориулж эхэлсэн л. А тэгээд бас ходоод яа зүгээр болох уу? Одоо доош тийж шүү дээ тэр чинь. Ерхэд энэ дуучин байна болно гэдэг чинь нэг талаараа яг залуучуудаа хэлэхэд буруу юм рүүгээ л битэн өсөрч ороосоо л гэдэг хамгийн гол. Бид нар бол алддаг байсан, алдсан. Одоо ер нь хэд нийгэм маань ийм сайхан болцсон байна те. Юу би нэг санд юм аа. Нонстоп байж байгаа монитор энэ басна. Тэнд бол хар тас хар сарна хоёр. Бүр суудалтай байсан мэт өөрсдөө гэсэн. Тэр чинь гэр байсан шүү дээ. Тэр чинь ерөөсөө нэг хүнд бүгөөч нь тэнд байдаг шүү дээ. Байнгын шоу, байнгын нэтрийг өөрсдөө бас тусдаа сандал ширээтэй те. Тийм. Одоо тэр чинь л тэгэл бас ерөөхдөө нэг манай нэг залуучуудыг би нэг хилээд байгаа юм л та. Манайс ял яах нэг хүмүүс ингээ баясгадаг тийм үү? Бид нар нэг өсөндөл баясгадаг, өгчөдөг л гэсэн. А яг ингээ баясгаж яад халтэрдэг байхгүй нөгөө нэг оддын одоо өвчин гэж байдаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь л хүний яг навс унагадаг байхгүй. Алддаг тийм. Бид нар яг тийм юмд л орцсон л шуурганд нь орцсон байхгүй. Тэгтээ гарахад бол маш хэцүү. Тэр чинь нөгөө нэг хүн болгон цаасан малгай өмсгөж байгаа шүү дээ. Ээ марка мань чийл одоо юу бүү гэл тэгээд хүн болгон чийл үнэхээр гэл те. Ингээд бүгдөө цаасан бол таа чинь л амар юм байна. Пэ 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 пэ. Та тэгээд хизээ яг тэр өвчнөөс эмчлэгдэж дууссан бай. Энэ засардгүй балиар өвчин баггүй. Ямар юм бэ? Энэс гарсан л та. Гарах гэж маш олон янзар үүссэн. Гадагшааж явж үтсэн. Тэгэл нөгөө эний чинь хамгийн онхо баялаар хор уршиг нь дийл бодолж байгаа байхгүй. Үгүй энэ хипхоп чи өөрөө баялаг, өөрөө маш агуу урсгал. Хэн бол хэн л бол өөрөөр MC-г л хийж чадна. Энэ бол агуу урсгал. Хүн бол өөрөөр их хөрөлдөж байгаа шүү дээ. Өөрөөр л педгэр үү, тийм.
биш ээ. Миний гэрт ороод тэгээд олон танил болоод яаж ямар сонигч. Гоё шүү дээ. Гоё шүү дээ. Хүмүүс танилтай. Хүмүүс гоё хүлээж авдаа шүү. Хоёрыг чинь нөгөө нэг хоёр ихэр гээд бас хайрыг татсан те. Тэгээ баг яг танаа чинь саний нэвтрүүлэг шиг л байсан шүү дээ. Тэгээ та хоёр ч яаж байгаад цэрэгт явсан хоёр нь байлаа тэр дундаа тий. Тэр чинь нэг нэвтрүүлгийн нэвтрүүлгээсээ гасагдаад яах вэ тэгэл нууцаар арих мөрх ус. Аа тэр чинь бас яг л шалгаруулж малгаруулж байгаа шүү дээ. Саналаар реалити шоу билүү тий. Тий тэр чинь бас нүлээ 8 сар явсан шүү дээ. Ерөнхийд нь 8 сар зургатар гарсан гэсэн үг байхгүй. Тасралтгүй явсан шүү. Найс. Тэгээд ерөө бит хоёрыг гэсэн санал зөндөө байсан л та. Тэгэл бас нэг жоохон асуудал болоод гарсан. Шууд хайсан. Тэгээ шууд за бали хойлоо. Өөр сэрэгч явчихсан ашиг шиг зүгээр. Нэг жил одоо чимээ анаргүй байг. Тэгсэн чинь яг сэрэг татлах хүн таруул руу яваад орчтой. Тэгэл өглөө болго мэдээгээ цэцэг өрөх залхаж байгаа юм. Тэгэл юу нөгөө ихэр чинь хаана вэ? Хойлоо цуг цуг явахгүй. Аа зөө. Тэгээ хойлоо зэргийн албаа хаагаад Тэрний дараа ингээ уран бүтээл хийжээс уран бүтээл хийж хэлсэн. Юу гэдэ сэргийн алба хаана гэдэг чинь бас гоё л доо. Тэр сэргийн баяр болж байна те. Би бас ягаад марк ахтар явцсан бэ гэвэл ерөөс тийм сэргийн тийм гоё дуу байдаг байхгүй. Одоо жишээ нь магадгүй чи ч юм уу би ч юм аль нэгэн сэргийч явна шүү дээ. Мистер Антлын инхи манаа тэрийг сонсон инхи манаа. Өөр ямар дуу вэ? Чи бод зоо. Яг сэргийн алба татгатал явж байгаа нь үс сонсож байна. За ингэ одоо нөгөө 13 одоо дамжин өнгөрүүлэхээр ингээл явж штэ баргал ингээл дайнд явж байгаа юм шиг л болдээ сагдаа магдаа ингээл одоо яадаг болсон миний үдийг тгсэн тэнгууч одоо ингээл нэхгүй омогшоо дуулчих ингээл яг зээл 130-д ачигтай л ингээл анги ангираа салаал явж байгаа байхгүй тэгээ омогшоо дуулчих гэхэд ямар ч тийм тэгэл цэргийн албандаа тэр дөнгөч одоо тухайн үед яг орчин үеийн цорын ганц тэр тэрнээс бол одоо юу гэдгийг сайн дууны бүгдэр хад чи би зэрэгт очихоо нөгөө нэг наан наа. Тийм үү. Одоо нөгөө хөглөх ёстой бол байдлаа. Монголчууд одоо бив нэг. Ергээд цэрэгч нь бол өөрөө хямрлаг хүмүүс. Тийш тийш тий. Монголын хамгийн ерөнхийдөө дэлхийд тийм ээ. Их орно ангиж манад. Одоо баатрууд шүү. Баатрууд л гэсэн үг шүү дээ. Тийм учраас ерөнхийдөө галтай цогтой дуунар байвал яад вэ? Тийш тий. Тэгээд хипхоп болохоор бас ч бас нэг жоох ингээд удаад явчихдаг болохоор эн чинь өөрөө нэг цэрэг юм чинь химлэн өгөө гэсэн дэнс бол явчихдаг байхгүй дүв дүв гэдэг маягаараа бит хоёр оо дүүнэр маань санал тавьсан юм л та. Аа. Одоо ингэж энийг мань яаж нэг яагаад те бит хоёр хэдүүлээ ярилцж байгаа. Ямар ч байсан годо 3 дуу бол гаргах чад байгаа. Тавын тэр дуунаас дуулуул. Тэгтээ тэгэхээр суултан дуулаа те. Тэгээ. Тэгэхээр юу яаж байгаа гэсэн үг үстэ те. Чиний уран бүтээлч оо карьер чи одоо эхэлж байгаа гэсэн үг үү? Тэгээ ергэд энэ хоёрын карьер. Одоо хөлийн битгаар ч бас битгаар өөртөө бас сэтгүүлж мэрэгчлээ. Ер нь тэгэл хянаа нэг юм хийж явж байна. Тэнгүүд яг юу гэхүүл хэрэгтэй вэ гэвэл яг ингээл харахад сэргийн альбом одоо мэдээддээ ингээл байдсан шүү дээ. Тэнгүүд зөвөрл нэг танаас бодолт сайн байна уу ээ. Энийг сонсоод хүн ээжээ санаа зэрэгж яваа болов уу гэсэн зэрэгт бүгөөд очихгүй шүү дээ. Өчээсээ энэ чи хийж хүн явах. Тэгэхээр манай айрам тим дууйд байхгүй. Ягт бол дандаа орс школны дуутай оройн тоогоо зэрэгч явдаг. Тэгсэн мөртлөө ингээл яг харахад одоо хөөтэй юм даавалга тавилцхан. Өдрөнхөн иргэ дандаа нэг орсын дуу байдаг байхгүй. Тэрнээс бид нүс тай гой сонсгддаг. Үг нь гой байдаг. А тэгвэл Монголын үг гэсэн цэнгэг нуурын өнгөт маанда. Цэлийн хэрч юм гайхад. Бүү нэг яланд ороод ирсэн юм шиг. Тэгээд араас нөгөө би энэ хоёртой нэг яг надад ярьж байгаа юм л та. Марк их цэрэг гэдэг яг ийм байдаг гэдэг талаас нь ярьсан. Би бол явж үзэв. Гэтэл бол цэрэг бол бас л кино шүү дээ. Ийг юм биш үү? Одоо чи бас зөндөө цэргийн ангиуд байна л та. Хүнд таруулын анги гэдэг чинь бол асар их шүү дээ. Тэр дэгрэмд. Оо байна одоо сайн шүү дээ. Марина зугаацсан уу? Марина бол байдгүйсэн. Бид нүс нөгөө юугаар цүлгдэг вэ? Эсхийгэр. Эсхийгэр. Шаландаа гээл тэр боо баяр болоо сон шүү дээ. Тэгээ ер нь тэгээд гоё шүү дээ цэргийн альбач. Одоо ингэж бас манай он жоод зү 217 зэрэг байгаа шүү дээ. Тэр одтой ирэлт чич бүсл алсан нэг соёотой гээл бүөө сенсэс тарил. Окти хариг булаагаал. Тэ? За одоо тэр үед чи хүмүүс сурагтаар гарахаас айдаг байлаа. Хилээрээгаа цэгэндэг байлаа. Би одоо сүултний бичлэгээ үзсэн чинь юу яриад идэг байсан юм бэ? Би ч нөө өөрөө аймар тийм чөлөөтэй юм сонирхдаг. Тэгэл яг зүгээр сайхан юм яриад явдаг их л.
ингэж ирэв байсан юм шиг байгаа юм одоо. Гинэн томоог насан нэрээ тий. Гэхдээ бас тийм үг ихтэй үгүй дандаа юмнууд нь тавилттай байгаа даа ихгүй. Хаан ямар өнцгөөс гарах уу, хаан суух уу, харагдах уу. Тэр одоо ингээд бичлэг дунд бол 80-90% нь одоо миний дүрс. Ямар нэгэн байдлаар явж байгаа даа ихгүй. Тэр ч бас амар юм явсан юм шиг байгаа маа. Тэгээ уран бүтээлчийн хувьд яг юу юу хийжсэн бэ өөрөө? Яг тухай үед дараа нь бас нэг жоохон жоохон хийх гэж үзсэн л тэ. Тэгээд гурулаа нэг дуулаад. Тэ бас нэг үзсэн. Парис энэ дахин сүмэн мюзиклийн нэг дуунаас хэсгээс нь явсан. Гэтэ би бол яг урлаг уран сайхныг бол одоохондоо хайг байгаа. Тэг хүмүүс гайхшиж магадгүй. Энэ юу яриад байна? Магадгүй бараг соёлын дүрмийн ажилд авахар хэмжээнд хүрсэн байх гэж бодож байгаа. Ягаад нөгөө миний хийсэн халтуур нийлээд байна шүү дээ. Нөгөө халтуурнууд шинэ жилийн хорин моримны халтуурнууд нийлсэн бол маш их таа гарч ирж байгаа байхгүй юу? Насан тийм тал руугаа айгүй их явчихсан. Барагцаагаар. Нэг за 1000 бараг хүрсэн бах уу? Тэ. Амар хүрсэн. За хэдэр дуулах хамгийн дэд нь. Вишн дуулахтаа ч их гол нь. Хөтлөгч оо хийн дээрээс нь зохион байгуулна. Тиймд айгүй их явдаг байхгүй юу? Тэ. Ер нь вирус ливэд дээр Тэгээс манай марка бас нэг их гоё дуу санал болгоод 90-ад оны нэг сайхан дуу. Тэг яг энэ дуу мгагийг өгүүлдэг байхгүй яг ингээд ивент дээр явж байгаа хэрэг. Ямар нэг баяр ёслол дээр явж байгаа хэрэг. За нөгөө нэг зохиолын дуучин нөхөр гарч ирээл одоо нөгөө хөдөлгөөнч байхгүй тэрүүн зүгээр сайхан ингээд зогсож байгаа юм уу модуул. Аа сүүлийн үед бас хөргө хөдөлгөөнтэй болсон байлаа бас нөгөө. За хин хөдөлсөн. Нөгөө хин хоёр нөгөө манай нөгөө 92 загалч одоо хоорондоо бас тэр хоёр ч нөгөө угаасаа юу те аа сайрцаг байрцагтай баг тийм бай тэр гоё бас тэгдэг гэж байна яг ингээд дуулж байгаа нөгөө хин хин авах байхгүй нөгөө бямчо чулуун хөө хоёр тийм тэр хоёр шигдэгч одоо баран тийш нөгөө хамарч одоо зөөд чи одоо хааша тэрнээс одоо баяр ёслол төр чинь улаан хип хопчдаг авчирад болоод цөөхөн л үү миний лава баяр ёслол төр хип хопч ер нь их цөөхөн очиж ирсэн байхгүй тэгэхээр яг тэн юу хэрэгтэй байдгүй гэхээр маш официалны одоо юу гэдэг нь классик дуунууд бол аюу хэрэгтэй байдаг л да. Сонгодог дуунууд. Тийм. Хоногдсон байх. Опер ч юм уу тиймэрхүү дуунууд. Дээрээс нь яг дөргө. Дөргө буюу одоо денс дуунууд аюу хэрэгтэй байдаг юм шиг байна. Дүн дээр ари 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 ра. Дүн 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 дүн. Тийм. Мод ирнэ гэдэг чинь эргээ хуцаа эргэж байгаа байхгүй юу? Тийм байгаас. Ер нь бол тийм л да. Одоо ихтэй цаг үе нь ингээл явж байгаа ш яж байгаа л үүдээ одоо 10 жилийн дараа ихэд хипхоп дуунууд төлхөөс түүлэх байх л та тий. Тэгээ ш одоо жишээлбэл одоо харта сандлыг 25 жил болсон шүү дээ. Одоо хүүхдэр бол 25 настай. Залуу. Залуу байж шүү дээ. Итэр залуу. Итэр залуу. Тэгэхээр чи одоо яг надаас ах байх нэг аталтаа баяр. Уран бүтээлээрээ. Тэг. Юу одоо та Монголын орчин хипхопыг юу гэж бодож байна? Маш мундаг шүү дээ. Ярих юм байна. Маш мундаг. Хаас манах байлтгад бол одоо бүрэн хөгжсөн. Өрсөлдөөн ихтэй байх тийм. Тэгээд ихсэн хөгжсөн гэж ойлгоод байна. Юу яг хэдий миний бодлоор хэдий яг тийм нэг материалыг нөхцөл байдал нь ингээд байн одоо бүх юм бэлэн байдгүй ч гэсэн яг залуучуудын нур чадвар авиас бас л мундаг гэж боддоо шүү. Яаж та Монгол хипхопыг би номер 1-т оруулчмаар л энэ хувьда та юу гэж боддоо? Тийм санал нэг байна. Зөв. Аацтач биш те энэ манайх бол ерөнхийдөө хаан л хаан ер нь байлцдаг юм те сая бид нар Америкт явж байхад Жэни бас очсон л доо Жэни бас хуваараа очиж исэн бид нар тэгээ уулзаж ясан Жэни бол маш олон Америкууд энэ төр тоглолтод оролцсон зөвхөн Америк одоо яг хипхопууд юунд дөр олцчиход бол аваал гарч байгаа байхгүй тийм дэлб авч шээ Тэгээ Монгол өглөө чи өөрөө ямар вэ? Ямар баялаг. Монгол хэл гоё шүү дээ. Ямар зөвөн сонсогддог вэ? Яг рэп урсгалд их гоё. Одоо Францаар өглөөд байгаа юм шиг сонсогддог шүү дээ. Испанаар ч юм шиг. Гадаад ихэнх мөр солиор гайхдаг өгөхгүй. Гэл гараад ирэхээр л бас л. Тэр гялтгар хувцсыг бол үнэн мод нарсан тий. Тий, одоо нөгөө энэ тура хувцтай магарал харагддаг юм шиг. Тэр хар лакин, саар лакин. Дандаа тийм гялгар овцсон зүйд. Тэгээд энэ стилтэй явж л шүү. Тэгээ одоо нөгөө уруулаа их гоё тийм нөгөө дарк өнгөр боддог байсан тэ. Бид нар боддог байсан шүү яг тийм өнгөтэй болсон байсан уруулна. Хата харуудаг л дуур ажил байхгүй үү ядаж. Айгу тийм өөр гэсэн имиж таадаг байсан. Гэтэл энэ ч бас харснаа ч байна, хар тас ч байна. Юу гэдэг вэ? Бид нар одоо нөгөө цонх нээжсэн хүмүүс шүү дээ. Би яг одоо нэг ганц хоёр юм яриа л да. Тухай бүжгийн маш лаглаг хамтлагуд байсан л да. Тэр талаас нь жоохон ярилцчих уу те. Тэг ил. Тий. Миний найзууд болох ерөөхдөө Ардуур орлын БЖ. Маш сайн бүжгэлтэй хамтлаг байсан. 11 микрийн хас гэж айрын байсан.
мөн айстоп гэж бактерийн бактерийн миний амтлаг байсан. Айстопын жавха хангаа ангаа тулгаа. А мөн спай гэдэг 40 мянгатай хөгүүд байсан. Спай я. Тийм спай гэдэг. А тэгээд октоудын хамтлаг хилэнцэд даал ерөнхийдөө ингээд итээ тухайн үед ч нөгөө яг нөгөө бүлэг болчдөг байсан байхгүй. Одоо яг нөгөө нэг бүлэг байсан. Бүлэг бүлгээрээ. Тэгээд нөгөө шоу гэж өөрөө мэдчихэж байгаа ш нараа тий. Нөгөө үсгэж яадаг үлээ. Мах гэд ингээд битцэн тугтаага орж ирдэг гэсэн шүү дээ. Тий ш. Тэр үе. Махын тэгэж орж ирж байгаа. Тэнгүү жаарамгийнх нь яг яарамгийнх нь бакалуудтай. Генералууд гээ орж ирж байгаа. Камтуун айрам гэж байгаа. Чингисийн суран дашүр гэж байсан. Хороолынх нь харанхуугийнх нь ард аюуш маш олон тийм юм байсан. Бас сүртэй байж тий. 40 мянга. Сүртэй чинь аймаа. Шилхтэр их болдог. Циркийн нго ихэнх юу нөө шилнүүд тагарчдаг байсан гэдэг ч байсан шүү. Тэндээ хайртай тий. Үнэч тэгэл очоод шууд бүзгээр баталт нь шүү. Ирээсээр шууд мөөнөрөө тий. Сар сар гэл. Тэгээ яг хөө тэнд дундаас бид нар аль аль нь зодуулдгу, дэрэмдүүлдгу байсан л да. Яг хөө тухайн үед нөгөө нэг хөөрхөн бацаанаар л харагддаг байсан байхгүй. Тэгээ залууч үедээ одоо ер нь ирээдүйд залуучуудаа одоо юу гэж хэлмээр вэ? Гэхдээ ер нь бид сая бараг л ихэнх нь ярьчихлаа л да. Та хоёрын зүгээс юу гэж хэлмээр вэ? Юу хэлэх зүйл байсан дээр баг. Тэгэл нэг жоохон болж утгагүй нэг уудаг мэд гашуун нисэн юмнаас л болчвол болох гээд байгаа шүү дээ. Аа би сая ингээд юу бодлоо? Дэлгүүрүүдээр супермаркетуудаар би ч бас нэг борлуулалтын нэг гэрээний мэрэгчлэлтэй одоо нэг тиймэрхүү ажил хийж байгаа л да. Тэгээ бас ингээд ороод харахлаар ингээд нөө супермаркетуудаас нөө гоны хэсэг нөхтүүд шүү дээ. Зорг нь үүж дандандандандан гэл те. Энэ үнэ сэрэмжил дахиж орж иж болохгүй болохгүй гэж зур мөрхтөө яагаад. За 10 хүн байл тэгэхэд 10 хүн аруулаад ерөөсөө нөгөө шилтэн юм л авч гарах гэж оролцсон байгаа юм л да. Тэрээс бид нар хоол авах гэж оролдоогүй хүүхдтэй те. Эсвэл яаж бэлэн хоол ч юм уу нэг яах вэ хүүхдтэй шоколад авах гэж оролдоогүй л байгаа байхгүй. Тэр ер нь бол гэмт хэргийн хамгийн зүйл гэсэн те. Тэр юмнаас болоод байгаа юм учраас. Архиг хөндөрт өргцэн ард хүмүүс шүү дээ. Тэнгэрс жоохон хол байх хэрэгтэй байна. Хичнээн архины үлдэрч байгаа дэлгүүрүүдэд ганц орлого нь л ерөөсөө л арх. Ерөөхдөө манаач бодлого дотроосоо ч алах хэрэгтэй байхгүй. Тэгээд хамгийн гол нь гадны юм балиар юмнуудад ингэж манах нэрвдэх ёсгүй л байхгүй. Одоо нөгөө уст төр ягаараа нөгөө залуучууд ирчүүд ялангуяа хэрэлдэг гэдэгэд би сүнний дэлгүүрүүд гайхаад байдаг. Сүн ажиллаад байна. Цагдаа ажиллаж байгаа ингээ өглөө дөрвөл зогсож байгаа. Тэгээд 2 хоногийн өмнө бол нэг газраас юм авсан. Яг хаа тараачих юм болоод байгаа. Айгуул бизнес мэдээ олчих байх л та тий. Байна. Багад та юу гэж өрөөлмөө. За залуучуудтай сайн гэр бүлээ хайрал. За тэгээд үр хүүхдтэй сайх одоо юу гэдгийг нөгөө сая маркахаа ярдгаар нөгөө аав хүн ээж хүн заавал нөгөө сургаалаа альтай сонсохгүй бол өсөхгүй гэдэгтэй адилхан дэмжихгүй гэдэгтэй адилхан. Аав ээж хүүгийг сонс. Тэгээд ээж аав гэдэг хүмүүс маань ганцхан болдно. Тэгэхээр байгаа дээр нь бие биенээ сайхан харилцаа, сайхан ажил, одоо сая маркахаа хэлж байгаа төсөл дээр хамтар бүгдээрээ одоо сая тухайн үед нэгдүгээр хуул одоо нөгөө дүүрэг дүүргээрээ крүүчтэй крүү болчих хэрэгтэй шүү дээ. Аа тэгээд тэрэнд оролцъё. Одоо магадгүй одоо яг одоо фэйсбүүкөө ухаал компьютер тэрийг сууж залуучууд байгаа шүү дээ. Тэрийг болил л та зүгээр. YouTube-с тийм бичлэг харж байгаа бүжгэд автыл. Яг ихчүүд нь хүүхдүүдтэй бас ор гэж хэлэх хэрэгтэй байхгүй хамаагүй зардлынхын мөнгөний нэг хоолныхын мөнгөний нэг тэр компьютер сууж хахаар гар хөдөө хөдлөгч юм бас өөрөө би энэ дээр нэг юм хэлчихэ л да. Энэ нэвтрүүлэг ягаад хийх болсон шалтгаан 3 жил өмнөөс яг нөгөө Universe Based Songs гараад ирсэн шүү дээ. Тийм. Энэ маань яг болгоохын нэвтрүүлэг маань сайхан л да. Гол нь веб репорт ордог хөөргий зайлвал ороод бай тийм үстэ sorry айгуу яг ороод орсоо чөмгөри хэё энэ гэл айгуу гай тэгэд яахлаа репорт тийм үстэ тэг шүүхэд тэр их маш хэцүү үү өөр веб хүн чинд эмоцтой шууд биттэй тавьжиж үгэлдэг скрач байвал бүр гоё те веб шүүд хүн байдг хүмүүс те байхгүй штэ яг мэрэгжлийн усууд ингээд бид нар сууж штэ өгнө хипхоп ажиглагч ч гэж байхгүй штэ гэдэг утгаар нь бид нар ямар ч үсэн энэ тал руу хандуулъя гэсэн өөрө баялаг өөрө райм стил нөгөө батл дис гэдэг маш сонирхолтой нэвтрүүлэг болно тийм нэр үлээв те найс блэк чи юм хэлмээр нэ за би юм хэлээ тэгээд хипхоп хайр халамжаар дүүрэн гэж хэлмээр байна тэгээд энэ гоё монголын хипхоп актем бүгд нэгдэцгээ тийм штэ хипхоп актем Тэмийн тэргүүн бол нууц байгаа гэсэн дээ. Одоохондоо л. Тэ.
Хип-хоп гэдэг чинь өөрөө их гоё урлаг л да. Одоо ингээл та нар зүгээр биш тэг яг хип-хоп биш шүү дээ. Одоо бас нэг маркахаас стил асуух гэдэг бас яваад яваад маркахаас чи байж гээд. Bit, hot and bit, dog, bit, you're gonna do the dog.